За мөн хүндэтсэн энэ хөдөлгөөн цахин өнгөтэй цахиватагаараа тэрхэн хүндэтэй наадамчдаа Арахан аймгийн хайрхан сумын хөрийт бүхэлд өхөн дэвч модер трэй компани лайтэй компани нөхө Монгол улсын чин оюун баатрын мөнхөрдөн шинээр Монгол улсын чиний бодлон гэсэн болон аймгийн орхон сумын хөрийт өхөн аймгийн улсын түмэн дэмбэрлэр зурга давж Монгол улсын харцаг болсон Би Монгол орон гойдгоо Шилбишгүй хэрлэнгийн усыг нар зүг бүсэлж гойдог Шилбишгүй нутгийн хан уулсыг нас